Хүмүүжчтэй ардын хувьсгалын 84 жилийн үндэсний их хоёр наадмын хурдан их насны морьд домогч жирмийн цагаан нуурын урд ангирэс эргэлээ. За өнөөдөр зүүн урдаас халуун салхитай, доос ихтэй, морьдын уралдах зай бол өнгөрсөн жилүүдийнхээс нэмэгдсэн. За ер нь одоо хөлөг морьдын шанцыг шалгасан ийм наадам уралдаан болж байна. Гэхдээ манай одоо яачт маань энэ байгаль цагуурынхаа нөхцөл тохируулан морьдон сайхан ирснийг үзэгч та бүхэн харж байгаа хаа. За бид одоо ингээд морьдын зул задарж байгаа үед морьдын араас нь дагаж явсан юм. Хамгийн түрүүнд нь одоо Шинэ дэлхийн хойлдон компани Яач Тунгуй аймгийн Эрдэнэтлээс өмнө харьяад Алтан хуйгийн алаг морь одоо сугуурын алаг нэрээр олон далдарсан алаг морь тасраа явуулсан. За тэрний араас сайхан дэлтэй шарга морь. За энэ шар цамцтай хөөгдүүлсэн ээр морь бол одоо Монгол улсын тодмолоо яаш Хавьяат малчин даваа хүүгэн ирсэн Ажнагэр фрасын яаш давгдэржийн согоо хэр гэдэг мөр энэ 7 хотгийн сунгаан дээр их сайн байсан. За энэ цагаан цамцтай хөөгдүүлсэн сайхан ээр морь. За тэрний сайхан бор морь. За энэ хэд хэдэн одоо шилдэг морьд одоо энд шилээний хэдэн морьд одоо явж байна. За Эрдэнэ гэрлийн халдсан морь одоо өнгөрсөн жилийн хурд наадмын Эрдэнэ гэрлийн халдсан морь энэ арын бөөмөрөнд тунгаурах яваа. За энэ өндөр халиун морийг та бүхэн таньж байгаа. Энэ бол одоо цоглог компани яаш гоё халиун нэрээр одоо олон алдарсан Зааландаан төрүүл соёолондаан үзүүлсэн цоглог компани яаш эмх тайвны гоё халиун морь энэ жил хавчиг морь цээжинд оролдож байна. За арын морьдууд нэлээд цовдсон. За цагаан хөтөл одоо өксөж байгаа үед бол одоо морьдын зул задарч эхэлж байна. Энэ жилийн хувьд бол одоо нэлээд ган дуухан ялангуяа наадмын өдрүүд бол яг өөдөөс салхитай, халуун салхитай, тоншройхтой юм байлаа. За энэ алаг морин дээр одоо гоё халиун морь хоод ирсэн байна. Алтан хуйгийн алаг морь. За сайхан өндөр хээр морь явж байна. За энэ хоёр ард нь явж байгаа хээр морь бол одоо давгдэржийн хээр морь, согоо хээр морь. За ингээд одоо морьд бол ер нь цагаан хөдөл өксөхдөө нэлээд цоврч эхэлсэн. За тэрнийг сайхан цагаан цамцтай хөөгдүүлсэн цагаан мармар байна. Энэ ганцраг сайдын мармартай их адилхан морь байна. За энэ цагаан цамцтай хөөгдүүлсэн өндөр хээр морьхийн энэ хээр морийг магадгүй энэ өнгөрсөн хаврын уралдаанууд сайн уралдсан Батхүү сайдын хээр морь одоо цэндийн хээр нэрээр одоо сайн уралдсан энэ хээр морьтэй их адилхан морь байна. За энэ Бадамжуны гишүүний хонгор морь юм шиг байна. За энэ одоо аман хүзүүнд явж байгаа төрүүлж явж байгаа хээр морь бол одоо давгдэржийн согоо хээр морь Завхан аймгийн Яруу сумын яаш Ажнагэр фрасын яаш давгдэржийн согоо хээр морь. За алаг морийг бариад авцсан алаг морноос гарцсан алаг морь ард дээр нь явж байгаа. За гоё халиун морийг та бүхэн харж байна. За гоё халиун бол үнэхээр одоо Монгол түмний хайрладаг олон сайхан түмэн өвтэй. Нэг энэ жил 6хан настай хавчиг морь энэ одоо насвыг үүссэн ид та жагсч байгаа морьтой бол одоо ан ман уралдаж бүр цээжил өнгөлж уралдаж байна. Түрүүчийн өнгөлж байсан шарга морь одоо сая явж байна. За энэ сая та бүхэн харлаа. Улаан сайдын зээрд морийг та бүхэн харлаа. Цогноо жамцын хонгор морь Сэндива. Дундгуй аймгийн цагаан дэлгэр сумын яаш Ядамбын хээр морьтой тун адилхан нэг хээр морь энэ арын бөөмөрөнд яваа. За түрүүчийн морьдыг та бүхэн харж байна. За газар нэлээд холхон. За түрүүчийн шарга морь. За одоо алаг морь өнгөлдсөн хээр морь ард дээр нь явж байна. За энэ бол цагаан хөтөл уруудаад явж байгаа юм. За хээр морь одоо ташаагийн дэрлээд ороод ирлээ. Давгдэржийн согоон хээр морь. За энэ бол одоо Монгол улсын Гавьяат малчин даваа хүү энэ жил Гавьяат малчин зол хүрдээд уяачин одоо хөдөлмөрөөр. Тэгээ одоо үүнийг мялааж даваа хүү яаш магадгүй энэ өдрийн нааданд нэлээд цээжинд оролдож магадгүй. Тэгвэл морьд бол ийш газар хол нэлээд оролднаа. За гоё холын морийг та бүхэн харж байна. За энэ дагавар цагаан цамцтай хөвгттэй хар талтай хээр морь яваа. Тэр хээр морь бол одоо өнгөрсөн жил үндэсний их хоёр нааданд дөрөв турдалсан Ус аймгийн өндөр ангай сумын яаж өмгөөлөгч Цэрэнжээгийн хээр морь одоо энэ араас урдалж явна. За энэ гурав морь. За Сүхбийн Балдан доржийн Алт ус тухайн морь. За сайхан зээрд морь. За түүний араас шар намрагтай хөвгттэй бор морь хөдөлсөн. За хоорондоо нэлээд зайтай. За энд одоо ингээд түрүүчийн хоёр морь. Одоо хий дээрээ хоёр морь урагшилж явна. За энэ одоо том зээрд морь бол одоо Арангай аймгийн уяач Алтан гэрлийн бүрэн морь. Түүний ард дээр одоо хөндлөлтөй компани уяач Сүхбийн Балдан доржийн Алт ус тухайн морь. За гоё холио өнгөлцсөн энд. Цэрэнжээгийн хээр морь зөв талд нь, алаг морь цаа талд нь. За яг энэ хооронд бол одоо хээр морь маань бол согоо хээр морь маань хадуурчихсан юм аа. Бид бол одоо түрүүчийн морьны зураг авчаад яг хадууршоод үрсийг авч амжаагүй. Согоо хээр морь дэгтэн хадуурчгаад эргэж одоо замдаа орсон 10-аад морьны араас энэ араас нэхэж яваа. За ингээ эхний 5 морийг үзэгч та бүхэн харж байна. За энд одоо хээр морь орж ирж байгаа. За хээр морь Алтан гэрлийн зээрд морьны буруу талаар нь шахаад орж ирлээ. За одоо бариан дээр сая түрүүчийн урд морь орж ирж байна. Алаг морь буруу талд нь жаахан сүүл дарс хийцсэн.
За гоё халиун Сэрэнжээгийн Эрмэр хоёр бол одоо баг холбоотой. За энэ хоёр бол одоо юунаас ч айхгүй. Энэ олонний шуугаан төрхлөнөөс бол бас айхгүй. Хоёулаа түрүүлж аягдж үдссэн. За зүгээр алгамар халиумар бол одоо хавчигмар юм. За гэхдээ за Сэрэнжээгийн Эрмэр зөв талаар нь одоо бүтэн биеэрээ илүү гардаа яг зурхай дээр жоох юм яаж гიშгэх нь харъя. За хүүхэд яасан эрт гар өргөж явах юм те араас нь дайрвал яах юм. За ингээд Увсан аймгийн өндөр хангай сумын яаж Сэрэнжээгийн Эрмэр төрийг хийх хоёр нааданд нодон дөрөвт хурдж байсан бол энэ жил түмэн их боллоо. Аман хүзүүнд цоглог хангай компани юу яаж эмгэг тайвны гоё халиун үнэхээр хурдан гэдгээ нотолж төрийг хийх хоёр нааданд аман хүзүүдж байна. За гуравт Шинэ дэлхийн өвөг компани юу яаж Алтан хуйгийн алгамар орлоо. За 4 5 ямар хоёр ойрхон. За Алтан гэрлийн зайрдмар арай зөв талаар нь эхэлж гიშгэж байна. Аранга аймгийн яаж Алтан гэрлийн зайрдмар дөрөв турдалж Завхан аймгийн Аруу сумын яаж Давг дэржийн Хэрмэр айргийн тав турдаллаа. За Алтус тухаамар маань одоо 7 дэрж байна. За Төрүүчийн 6 турдалдаг Хэрмэр Дундгой аймгийн Цагаан тэр сумын яаж Шатанбай Хэрмэртэй ч бөөм адилхан юмдаа 6 гэмэрний цуваа бүдэд авч хамжаагүй наашаа гарцсан юм аа. За ингээд их насны мөрдийн уралдаан бодлоангүй сайхан болж өнгөрлөө.